Чухал шударгаар шуурхай урд нураатай оргил цэгмэдлийн хөтөлбөр хийж байна. Яагаад одоо файл үрхийн Миний сонгошоод цэвэрлэх ажлыг одоо хийж байгаа. Ордны таймаас ухамсаргүй үйлдэлээс олж та яг энэ хавийн айд өгөхөд бол хаварч байна гэдэг. Өдөж та бүхэнд оройн амар амгалан алтхъя. Чухлын шударгаар шуурхай өргөн нураатай оргил цэгмэдлийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ даваа гарагт Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүргэхээр бэлэн болоод байна. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. 7 хоног бүрийн эхэнд хуралддаг аймгийн засаг даргын шуурхай хуралдаан болж өндөрлөлөө. За энэ удаагийн хуралдааныг аймгийн засаг дарга Батлууд за мөн хот байгуулалт дэд бүтцийн асуудал эрхэлсэн бат жаргал нар удирдан явуулж за зарим чиглэлд дараах үүрэг даалгавруудыг өглөө. За аймгийн шуурхай хуралдаанаас бэлтгэсэн мэдээ сурвалжлагыг сэтгүүлч Дүүрэн Жаргалын бэлтгэснээр хүлээн авч үзнэ. Орхон аймгийн удирдлагууд 2017 оны сүүлээр Япон улсын Токомочи хотод айлчилж хамтран ажиллах санал солилцсны үндсэн дээр цас цэвэрлэх олон үйлдэлт машин авахар болсон. Уг машины өөрийн өртөг 800-аас 900 сая төгрөг боловч тус хотоос Орхон аймагт нэгийг үнэгүй өгсөн юм. Харин уг машиныг жолоодох 2 жолоочийг Токомочи хотод 14 хоногийн сургалтанд хамруулахар болоод байсан. Тэгвэл өнөөдөр аймгийн засаг дарга Батлууд хөрөнгө оруулалт бодлого төлөвлөлтийн хилцээний дарга Баяр Жаргалд энэ асуудалд анхаарал хандуулж холбогдох хүмүүстэй холбоо барьж 2 жолоочийн визийг хэрхэн мэдүүлэх, сургалтанд явуулах боломжтой хугацааг тохирох зэрэг ажлыг хийж гүйцэтгэх кэг үүрэг болголоо. Мөн авто тээврийн төвд нийтийн тээвэр болон такси үйлчилгээнд ямар арга хэмжээ авч байгаагаа хэвлэлийнхэнд танилцуулах, хотогжуулах газарт нохоо устгалын ажлыг хийж гүйцэтгэх зэрэг үүрэг даалгаврыг өгсөн юм. За Монгол Улсын засгийн газрын өргөдөгсөн хуралдаан өнгөрсөн 7 хоногт зохион байгуулагдсан. За энэхүү хуралдаанд аймгийн иргэдийн төлөөлчдийн хурлын дарга бит хоёр бас оролцож орон нутгийн тулгамжлагын асуудлуудаа бас танилцуулсан. Замун сайд нартай 2019 онд хамтран ажиллах гэрээгээ байгуулад хүрэлцэж ирлээ. За тэгэхээр гэрээ одоо эслэгдэн байгуулагдсан учраас манай засаг даргын тамгын газрын хилцүүд өөрийн одоо харьяанд байгаа агентлагуудтайгаа хамтраж энэ сайд нартай байгуулсан гэрээний дагуу тодотгосон төлөвлөгөө боловсруулж ажиллана. Төлөвлөгөөний биелэлтийг сар тутам хянана. Хагас жилээр бүтэн жилээр за аймгийн засаг дарга удирдлагууд одоо хянахаар болж байгаа. Монгол Улсын ерөнхий сайд хөрөлсөх даргаас аймгийн удирдлагуудад 15 чиглэлийн үүргийг өгсөн байгаа. Тийм учраас манай хилцээ агентлагууд Монгол Улсын засгийн газраас гарган тавьсан эргэн төвтэй төрийн үйлчлэгээний жил болгож байгаатай уялдуулан энэ 15 үүрэг чиглэлийн дагуу наривчилсан бас төлөвлөгөө гаргаж ажиллаарай. Иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг арга хэлбэрээ өөрчлөх, энэ иргэдэд үйлчлэгээ үзүүлдэг давхурдал за мөн бас нэг гараа үсгийг 2-3 удаа авах ч юм уу энэ нэг процедурын нэг тийм хүндрэлүүд байдгийг хүртэл дотоодоо ярилцаж иргэдэд илүү хөнгөлөлттэй байдлаар үйлчлэх боломжуудыг нээж гаргаж ирээрэй. Эргэн төвтэй төрийн үйлчлэгээний жил бол иргэдэд илүү их боломжийг олгосон. Та бүхэн иргэдэд үйлчлэгээ үзүүлэх үйлчлэгээгээ 100% үйлчлүүлсэн тийм л жил байх ёстой. Тийм учраас та бүхэн тэр боломжуудаа өөрсдөө бий болго, нээж өг, илүү сайн болго, иргэдтэйгээ илүү сайн ойртон ажиллах ёстой гэж хэлье. Гэхдээ аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хэлэлцэж, иргэдийн нийтлэг эрхшгийг хамгаалах, тэдний өмнө тулгамжийн асуудлыг шийдвэрлэхийн тулд гаргаж байгаа санаачлаг, хөрөнгө оруулалтуудыг та бүхэн заавал харьяа хилцээ агентлаг яамдаа хүргэдэг байх ёстой. Мөн хотын захирагчийн алба замын нөхөөсийг хүйтэн үед хийдэг технологиг судлан гаргаж ирсэн. Үүнтэй холбоотойгоор хавар дулаан орж, замын нүх илүү томорч, хөрөнгө их зарцуулах хэрэг гарахаас өмнө яаралтай тендер зарлаж, гүйцэтгэх компани олох, энэ асуудлыг яаралтай шийдвэрлэхийг хотын захирагчийн алба болон орон нутгийн өмчийн газарт хамтран гүйцэтгэх үүргийг өглөө. Хөрөнгө оруулалт хөгжлийн бодлого төлөвлөлтийн хэлтсийнхэн одоо судалгаа хийх хэрэгтэй байна.
За урд нь би бас та бүхэнд хэлжээсэн. Бараг халуун хавраар өнгөрсөн хавар. Энэ нэг утааны асуудлыг яаж шийдэх юм бэ гэдэг. Бид нар шарын голын нөөцний урхаатай бүтэн кокс нөөц оруулж ирэхээр асуудал ирээд хэрэгжүүлж гисэн боловч харьцангуй үр дүн бага гарсан. Нэгсэндөө яагаад үр дүн бага гарсан гэхээр шарын голын нөөцний урхаа нь өөрөөсөө бидний хэрэгцээг хангаж чадаагүй. Одоо Эрдэнэс 5 толгойдоор яг энэ кокс нөөцийг хийж байна. Тэгэхээр Эрдэнэс 5 толгойхонтой ярилц судал энэ кокс нөөцийг орон нутагт борлуулах боломжуудыг шаардлагатай саналуудыг бэлтгэе. Эрдэнэс 5 толгой өөрөө кокс нөөцээр манай Орхон аймгийн хэрэгцээг хангаж чадах юм бол түүгийн нөөцийг хориглох арга хэмжээ авах хэрэгтэй. Ингээд урд нь одоо бид нар хэрэгжүүлж заншижсэн тэр арга хэлбэрээр энэ кокс нөөцүүдийг орон нутагт нийлүүлэх асуудал дээр анхаарья. Цагаан сарын өмнөхөд ерөнхийдөө судлаад надад хариу өгөөрэй. Энэ бол одоо маш урдан шийдэгдэх асуудал гэж одоо үзэж байгаа. Ирэх оноос бол энэ утаатай холбоотой асуудал дээр бүгд ахиц гарах хэрэгтэй. За дээрэс нь одоо цахилгаан халаагуурын асуудлыг бид нар ч гэсэн явж байгаа. Одоо энэ жил 1000 орчим хүрэхэд цахилгаан халаагуур өгнө. Тэрийг яг энэ тэнд далагчлалгүй нэг гол цөмөр нь одоо болгож өгөх хэрэгтэй гэдгийг бас бодоорой. Тодод транс компани 12 дугаар сарын 11-ний өдрөөс эхлэн Тосгон пирамид зээл чиглэлд 2 автобусаар нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлэх болсон. За тэгвэл өнөөдрийн байдлаар тус чиглэлд 5 автобус явж байгаа бөгөөд өнгөрсөн хугацаанд нийтдээ 23400 зорчигч тээвэрлснээс 13436 ахмад настан буюу хөгжлийн бэрхшээлтэй иргэд байсныг автотээврийн байгууллагын дарга ядма мэдээллээ. Аймгийн автотээврийн төвийн мэдээлж буйгаар өнгөрсөн 7 хоногт хот хоорондын чиглэлд нийт 133 тээврийн хэрэгслээр 1800 зорчигч, аймаг хоорондын чиглэлд 236 тээврийн хэрэгслээр 1000 зорчигч, хотын доторх чиглэлд 279 тээврийн хэрэгслээр 70,000 зорчигч, сум хооронд 9 тээврийн хэрэгслээр 448 зорчигч зорчиж, нийтдээ 73270 зорчигчийг тээвэрлэжээ. За хотын дотор минь дамар 1.16 пирамид 6-гийн 1, 2-ын 6-гийн автобусны буудлын хууль ёстой тэмцэх. За мөн GPS-ийн хяналтаар илэрсэн зөрчилд хяналт шалгалтыг хийж нийтдээ 56 тээврийн хэрэгсэл шалгаснаас 7 зөрчилд нийт 400,000 төгрөгийн торгуулийн арга хэмжээ авч 3 жолоочийн бичиг баримтыг төр хон авч зөрчлийн тухай хуулиар арга хэмжээ авахар ажиллаж байна. За өнгөрсөн 7 хоногт такси тоолууржуулах ажлын хүрээнд нийтдээ 200 ширхэг тоолуурыг суйрлуулан Автомастер компани, Бебод компани, Сүдэт компани удирдлагууд болон жолооч нарт Улаанбаатар хотоос UBCAP компани захирлууд холбогдох инженер техникийн ажилтнууд ирж сургалтыг зохион байгуулж ажилласан. За техникийн хяналтын үзлэгт нийтдээ автотээврийн төвд өнгөрсөн 7 хоногт 208 тээврийн хэрэгсэл орсон байна. За мэрэгсэн жолоочийн шалгалтанд 8 жолооч хамрагдаж 2 жолооч тэнцсэн. За тээврийн хэрэгслийн бүртгэлд бол шилжилт хөдөлгөөний 186 хийсэн байна. Гэрчлэгээ нөхөн олголт 4, улсын дугаар солилт 58, өнгө солилт 1 хийгдсэн байна. За өнгөрсөн 7 хоногийн 15-ны өдрөөс эхлээд замын цагдаагийн газар болон автотээврийн үндэсний төвийн захирлын тушаалаар батлагдсан сар шин тээвэрлтийн гэрээгүй зорчигч тээврийн нэгдсэн арга хэмжээг хот хооронд болон орон нутгийн чиглэлд замын цагдаагийн тасагтай хамтран төлөвлөгөө график гарган баталж хяналт шалгалтын ажлыг эхлүүлээд байна. Мөн аймгийн засаг даргын А621 тод захирамжийн дагуу хотын дотор Ч6 буюу Тосгон пирамид зээл чиглэлийн нийтийн тээврийн автобусыг 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн явуулж байгаа. Өнөөдрийн байдлаар тус чиглэлд 2011-ээс 2013 онд Солонгос улсад үйлдвэрлэсэн 2 хаалгатай 2, 1 хаалгатай 3 гээд нийтдээ 5 автобусаар иргэдэд үйлчилж байна. Энэхүү чиглэлд өнгөрсөн оны 12 дугаар сарын 11-ний өдрөөс эхлэн нийтийн тээврийн үйлчилгээ үзүүлэх болсон бөгөөд өнөөдрийн байдлаар нийтдээ 23400 зорчигч тээвэрлснээс 13436 ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үн төлбөргүй үйлчилжээ. За тээвэрлэлтийн гүйцэтгэлийн талаар турш дурдах юм бол тухайн чиглэлд автобусны үйлчилгээ 12 дугаар сарын 11-ээс 19 оны 1-р сарын 17 хүртэлх 36 хоногийн хугацаанд нийтдээ 23400 зорчигч тээвэрлснээс 13436 зорчигч буюу ахмад настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд үн төлбөргүй зорчсон байна.
Тухайн шугамд нийтдээ 12 удаагийн хамтарсан хяналт шалгалтыг зохион байгуулж Баянбулаг багийн иргэдэд чиглэлийн үйлчилгээний талаар сурталчилж ажилласан. За мөн одоо Баянбулаг багаас автобусны үйлчилгээг эхэндээ дэмжиж байсан боловч үйлчилгээ эхлэх үед иргэдэд буруу тушаа мэдээлэл өгч суудлын автомашинаар үйлчилгээг явуулах нь зүйтэй гэсэн эсрэг сурталчилгааг иргэдээр хийлгэж байгаа нь тээвэрлэлийн үйл ажиллагааг явуулахад хүндрэл учруулж байна. За тухайн чиглэлд нийтдээ шугамын тээвэрлэлийн үйл ажиллагаа хэрэгжиж эхэлснээс хойш нийтдээ 24 хүсэлт 6 талархал хийсэн байна. За энэ 24 хүсэлттэй холбогдуулж өнгөрсөн амралтын өдөр Баянбулаг багийн засаг дарга болон багийн иргэд тээвэрлэгч жолооч нартай тээвэрлэгч аж ахуйн нэгж уулзалт хийж аймгийн тээврийн бодлого зохицуулалтын талаар тодорхой мэдээлэл өгч иргэдэд үнэн зөв ойлголт өгч тухайн багтаа тус чиглэлд хамтран ажиллахаар төлөвлөд байна. Орхон аймаг Монгол Чехийн хамтарсан их хаадын цуваг компанитай байгуулсан гэрээгээ шинжилэн үзэглэлээ. За мөн энэ үеэр их хаадын цуваг компаниас 8 орон сууцыг орон сууцын өмчийн мэдээлэлд шилжүүлэхээр болсноо дуулгасан юм а. 2012 оноос хойш их хаадын цуваг компани Орхон аймагта гэрээ байгуулан Евро Эко буюу 7-гийн А хорооллыг барьж бүтээн байгуулж эхэлсэн. Гэрээгээр орон сууц 280 хүүхдийн багтаамжтай 2 цэцэрлэг, 1100 хүүхдийн багтаамжтай сургууль, худалдаа үйлчилгээний төв барихаар анхны гэрээнд тусгасан байдаг. За үүний бүх санхүүжилт 100% Чех улсаас гарахаар гэрээнд тусгагдсан бол орон нутгаас газрыг нь үн төлбөргүй олгож инженерийн шугам сүлжээг улсын төсвийн 5 тэрбум төгрөгөөр шийдвэрлсэн байдаг. За мөн их хаадын цуваг компани барилгажилт хийх газарт орсон цагаан жилүүд багийн 49-өөс 52 дугаар гудамжны оршин суугч 90 гаруй айл өрхийг гэрээ байгуулга орон сууцжуулах үүргийг хүлээсэн байдаг. За тэгвэл өнөөдрийн хүртэлх хугацаанд дээрх асуудлууд биелэлээ олоогүй төдийгүй за компани зөвхөн өөрт ашигтай хэлбэрээр барилга орон сууцаа барьсаар ирсэн. За өгөрт зогсохгүй аймаг орон нутгата зарим дэд бүтэц за тодорхой асуудлаар зөрчилдөөн гарсаар ирсэн юм а. За мөн энэ хугацаанд за анхны гэрээг 2 удаа ашигтайгаар өөртөө эргүүлэн шинжилэн байгуулсан байдгийг за аймаг орон нутгийн удирдлагууд хэлж байна. Тиймээс орон нутгийн ард иргэдэд өргөж өгөхгүй байгаа энэхүү гэрээг за шинжилэн байгуулах шаардлагатай гэж үзэн судалгаа хийсний үндсэн дээр өнөөдөр гэрээг шинжилэн үзэглэлээ. 2033 он дуустал буюу 15 жилийн хугацаатаагаар байгуулж байна. За энэ гэр ороолын газрыг чөлөөж гэр ороолыг дахин төлөвлөх, гэр ороолын айл өрхүүдийг орон сууцжуулах ажлыг шинээр нээлттэй сонгон шалгуулалтаар зарлаж шалгарсан компаниар гүйцэтгүүлэх. За их хаадын цуваг хувьцаат компани аймгийн засаг даргын захирамжаар анх олгосон газарт орон сууцны барилгачдын ажлыг өргөжлүүлэн хийж гүйцэтгэх гэмшлэнгийн бас иргэдэд нэлээд хүртээмжтэй хэлбэрээр тооцогдсон юм сандуудыг бид бүхэн бас харилцан ярилцаад тусгал болгосон байгаа. За мөн дээрэс нь за их хаадын цуваг хязгаарлагдмал хариуцлагатай компани орон сууцны барилга барих газрын хөнгөлөлтөй нөхцөлөөр олгосонтой холбогдуулан Монгол Улсын засгийн газрын 2015 оны 3 дугаар сарын 15-ны өдрийн 248 дугаар тогтоолын 1-р хавцлалтын 4-3-2-1 заасны дагуу шинээр баригдсан орон сууцны нийт талбайн 2% тооцсон 72.100-ны 14 м2 талбайтай 3 өрөө 7 ширхэг за 76.100-ны 41 м2 талбайтай 3 өрөө 1 ширхэг нийт 8 ширхэг орон сууцыг үн төлбөргүйгээр их хаадын цуваг хязгаарлагдмал хариуцлагатай компани орон нутгийн өмчлөд шилжүүлж хүлээлгэж өгөхөөр бас харилцан тохиролцсон байнамаа. Тэгэхээр өнөөдөр бид гэрээ байгуулж байна гэдэг бол цаашдаа ч гэсэн одоо он удаан жил хамтарч ажиллах энэ одоо суурь батжуулж байна гэсэн үг. Тэгэхээр бидний барьж байгуулж байгаа энэ орон сууцны хорооллоос өрөө байр худалдаж авч байгаа иргэд маань бол амар амгалан тайван тогтвортой амьдрах тэр боломж болцоо цааш ч гэсэн бүрдэх болно. Орон сууцны хорооллоо дагалдуулаад бид нэр инженерийн шугам сүлжээ, за мөн холбогдох одоо зам харгуй гэх мэтлэн ийм зүйлүүдийг ч гэсэн барьж байгуулж байна.
За шинжилэн байгуулсан гэрээгээр аль болох иргэдэд тэр дундаа цагаанчлууд багийн оршин суугчдад үр ашиг өгөөчтэй байхаар нухацтай хандсныг аймгийн засаг дарга хэлж байна. Тодруулж хэлбэл орон нутгийн өмчид 8 орон сууцыг шилжүүлж, за гэрээг 2033 он дуустал буюу 15 жилийн хугацаанд хамтран хэрэгжүүлэхээр тусгасан. Хамгийн гол нь гэр хорооллыг чөлөөлж дахин төлөвлөлтөнд оруулснаар айл өрхүүдийг орон сууцчлах ажлыг шинээр нээлттэй төсөл сонгон шалгаруулалтаар зарлах гинэ. Үүнд шалгарсан компаниуд аймгийн засаг даргын захирамжаар анх олгосон газарт орон сууцны ажлыг үргэлжлүүлэн гүйцэтгэх юм. Барилгачлалтын төсөл бол 4.9 га газар дээр хэрэгжихээр байгаа. За энэ хэрэгжилттэй холбоотой асуудал дээр бол одоо гүйцэтгэгч компани талаас ЦТП, ЦРП одоо барилгуудыг бол одоо талбайсны талбайс хас тооцъё. Тэгэд манайх төлбөрийн өгье гэдгийн саналыг тавьсан. За мэрэгжлийн байгууллагуудаа ярилцаад за улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдсэн энэ газруудыг бол одоо хас тооцох боломжтой юм гэдэг байдлаар тохиролцсон байгаа. За мөн дээрээс нь их хадын цуг компани нийгмийн чанартай дэд бүтцийн асуудлуудыг Монгол улсын төрийн болон орон нутгийн хэмжээр бараа ажиллуулах худалдаа тухай хуулийн хүрээнд зохион байгуулж нээлттэй тендер хэлбэрээр зохион байгуулнаа. Энэ тендерт нь харин их хадын цуг компани одоо оролцох боломжтой гэдэг байдлаар гэрээнд өөрчлөлт оруулсан. Давуу эрхтэйгээр ирэхээр ямар нэгэн байдлаар тендерийн ажил авч гүйцэтгэхгүй гэдгийн зохицуулт төмөн оруулсан байгаа. За дээрээс нь нэг том боломж бол яг цагаанчлууд багийн иргэдтэй бид нар уулзаад явхад хамгийн их одоо хүсэлт гаргадаг 49-с 53 дахь гудамжны айлууд газар дээрээ барилга барьж болох юм уу? Газраа бид нар үнэлээд ингээд одоо орон сууцнд ормоор байна штэ гэдэг энэ хүсэлтийг удаа дараа бол тавьдаг. За энэ хүсэлтийн дагуу бол одоо бид нар дахин төлөвлөлтийн нээлттэй сонгон шалралтыг зарлах тэр боломжийг бүрдүүлж байгаа энэ гэрээ. За энэ өмнөх гэрээнүүдээр бол цэцэрлэгийн ажлыг бол одоо цэцэрлэг сургуулийг бол хуулиараа Монгол улсын төр өөрөө зарлалыг гаргаж барих ёстой гэсэн хуулийн зохицуулттай. Их хадын цуг компани өөрөө мөнгө гаргаа барьсан ч гэсэн төр тэр цэцэрлэгийг худалдаж авна гэсэн үг дараа нь. Тэгэхээр цэцэрлэг сургуулийн асуудлыг бол улсын төсвийн хөрөнгө оруулалт юм уу орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийх учраас энэ дэр бол нээлттэй тендер сонгон шалралт явагдана. Их хадын цуг гэдэг компаниар одоо давуу ихээр гүйцэтгүүлэхгүй гэсэн юм тохиролцоо орсон байгаа. За их хадын цуг компанийн 7-гийн орон сууц хорооллын хувьд 503 айлын орон сууцыг барьж ашиглалтанд оруулсан. За харин шинжилэн байгуулсан гэрээний дагуу за үүрэг хүлээх ажлууд үлдэж байгаамаа. Томоо тус төвчний дэгдэлт ихсэнтэй холбоотойгоор за хүүхдийн эмнэлгийн ачаалал нэмэгдэж за боломжит бүхий л хувилбаруудаар ор нэмж тавих за шаардлага гарсан. За ингэсээр өвчтнийг за коридорт хэвтүүлэхгүй байж чадж байгаа юм а. За хэдийгээр өвчтний дэгдэлт сүүлийн өдрүүдэд багасах төлөвтэй байгаа ч за орны хүрэлцээ таарахын хэвээр байна. За тиймээс энэ байдалтай өөрийн биеэр танилцсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Батүйлэг за гэр бүлийн зүгээс за хүүхдийн эмнэлэгт 13 ширхэг орыг хүлээлгэж өгöd байна. 12 сараас хойш Орхон аймагт төдийгүй орон даяар томоо төс өвчний дэгдэлт ихсэж хүүхдийн эмнэлгийн ажиллах хүч болоод ажиллах цагийн хуваарийг нэмэх за бүхий л хэлбэрийн боловсролын байгууллагуудад хөл хорой тогтоох, цаашлаад тоглоомын төвүүд, үзүүр үйлчилгээний газрууд гээд хүүхдэд үйлчилдэг бүхий л газрыг түр хугацаанд ажиллуулахгүй байх захирамж гараад байгаа. Эдгээрээс гадна бүсийн онцлогоо амжилгээний төвийн хүүхдийн насгийн ачаалал нь хэтэрч боломжит бүхий л нөхцлөөр орны тоогоо нэмэгдүүлсэн ч эмнэлэгт хэвтэн эмчлүүлэх зайлшгүй шаардлагатай хүүхдүүдийг шалан дээр хэвтүүлэн эмчлэх тохиолдол хүртэл гараад байгаа юм. Тэгвэл ханаад томоогийн дэгдэлт ихэлсэн цагаас эхлэн хүүхдийн дасгийн нөхцөл байдалтай хэд хэдэн удаа танилцсан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч Батбилэг бүсийн онцлогоо амжилгээний төвийн хүүхдийн дасагт гэр бүлийн зүгээс Япон улсад өгүүлбэрлсэн 13 орыг хандуулсан юм. За тэгэхээр бид Эрдэнэт хотод 1980 онд намын төв хорооны тамилтаар Эрдэнэт хотод шилжиж ирсэн. Тэгээд түүнээс хойш одоо 39 жил Эрдэнэт хотод амьдарч байна. Тэгээд бид Эрдэнэт хотынхаа хүүхдийн эмнэлгийн өнөөгийн байдал, өнөөдрийн өвчлөл энэ бүгдийг анхааран үзэж гэр бүлийнхээ нэрийн өмнөөс за аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгч хүү Батбилэг маань бас одоо энэ хүүхдийн эмнэлгийн байдал хүнд байна. Тэгээд одоо ямар нэгэн тусламж үйлчилгээ үзүүлэх юм санал байна ээж. Тэгээд одоо ийм хийвэл яах вэ гэж надад санал тавьсныхан дагуу би одоо баяртай хүлээн авч
хүүхдийнхээ эмнэлэгт Япон улсад хэрэгжилж байсан 13 ширхэг орыг одоо хандивын журмаар хүүхдийн эмнэлэгтээ тусламж болгон өгч байна. Тэгээ Эрдэнэт хотын маань хүүхдийн ирээдүй сайн сайхан байх юм бол бидний ирээдүй гэрэлтэй гэгээтэй байх ийм одоо үйл ажиллагаа болох байхаа гэж ингэж бодож байна. Ингээд хүүхдийн эмнэлгийн хамт олонд Эрдэнэт хотынхоо нийт хүүхдүүдэд эрүүл энх, аз жаргал, ажлын амжилт, сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Би уг нь Эрдэнэт хотын эмэгтэйчдийн зөвлөлийн дараагаар Эрдэнэт хотод 82 оноос 2012 он хүртэл 30 жил эмэгтэйчдийн зөвлөлийн даргын албыг хичээж хагаад насныхаа тэтгэврт гараа сууж байгаа хүн л дээ. Тэгээд ер нь манай гэр бүл удмаараа одоо хүүхдийн байгууллагад байнгын тусламж үзүүлж исэн ийм одоо түүхтэй юм байгаа юм. Тэгээ 1985 онд манай гэр бүлийн хүн талигаач хүнсний үйлдвэрийн хүнсний комбинатын дарга Бэгзийн дөгөржинсэн хүүхдийн эмнэлэгт Москвич маркийн машиныг одоо хүүхдийн эмнэлэгт бэлэг болгож өгчээсэн. Би 1983 онд аймгийнхаа эмэгтэйчдийн зөвлөлийн нэрийн өмнөөс мөн тухайн үед одоо 12,100 төгрөгийн үнэтэй Москвич маркийн автомашиныг мөн хүүхдийн эмнэлэгт одоо бас босолтгүй тусламжаар жолоочийн хамт ингэж хүлээлгэж өгчээсэн юм аа. Тэгээ одоо өнөөдрийн байдлаар Эрдэнэт хотынхаа хүүхдийн эмнэлэгт 3 дахь удаагийн босолтгүй тусламж нь болж байна. Мөн төлөөлөгч Батбаялагын гэргий Бочоргал сайхан 2000-аас 2013 онд Дэлхийн зүүн олон улсын байгууллагын Эрдэнэт дэх нутгийн хөгжлийн хөтөлбөрийн удирдагчаар ажиллаж байх үедээ бүсийн онцлогын амжилгааны төвийн хүүхдийн тасагт 30 ор, шаардлагатай эмнэлгийн материал болон тоног дөхөөрөмж их засварын ажлуудыг хийж гүйцэтгэж байжээ. Харин тус тасгийн хувьд нийт 55 ортой томоогийн дэгдэлт ихснээр нөөцөөрөө 15 орыг нэмж нийт 70 ортоогоор үйл ажиллагаа явуулсан ч хүрэлцэхгүй байсан учраас цэргийн ангиас 40 ор нэмж тавиад байгаа. Мөн цэргийн ангийн орны хувьд эмнэлгийн зориулалтгүй учраас тиймч тохиромжтой бус байгааг хүүхдийн насгийн эрхлэгч хэлж байсан юм. Бүх өөрөө тасалгаагаар харахад бол орны болон шүүгийний дутагдaltaй байсан. За энэ байдлыг судалж үзээд бас төсөв хилцэхээс өмнө бол 2 ч удаа ихэж бас ирсэн 10-11 сард. За тэгээд хамгийн сүүлд бол 12 сарын их буюу 11 сарын сүүлчээр бол эх оны төсөв хилцэх үед бол би баасан ч юмч болон оюун чимэг ахлах совлогчтой уулзаад ер нь эх оны төсөвт одоо та бүхэн ямар зүйл тусгуулах хүсэлтэй байна гэдэг санал хүсэлтийг аваад энийг албан бичгээр аймгийн иргэдийн хурлын одоо төсөв хилцэх хуралдаанд хөрвүүлээч гэдгийг асуудлыг тавиад энэ бүхэн бол хөргөгдсөн байгаа. За тэгээд 2019 он буюу энэ оны төсөвт бол энэ хүүхдийн эмнэлгийн ор олон бусад шаардлагатай материал шүүгээ зэрэгт бол нийтдээ 22 сая төгрөг шаардлага гэдэг албан бичиг ирснийг аймгийн Монгол Ардын намын бүлэг болон аймгийн тэргүүлэгчдийн хуралдаанд бол асуудлыг хэлцэж энийг бол аймгийн төсөв суулгахаар болж нэгдсэн хуралдаанд орж энэ 22 сая төгрөг бол тусгагдсан байгаа. За гэлдээч гэлээ энэ төсөвд 22 сая төгрөгөөр бол энэ өнөөдрийн хүүхдийн эмнэлгийн маань үйл ажиллагааны шаардлагатай ор бол хүрэлцэхгүй энэ хэмжээний мөнгөөр авч зүгээр тухайн үед бол нийтдээ 15 ор шаардлагатай гэдгийг энэ төсөвд суулгаж өгсөн. За шүүгээ бол огт байхгүй учраас шүүгээг бол төлхөө суулгаж өгсөн байна. За энэ хүүхдийн өвчил бол маш их байгаа. Бид нар бол орны дутагдaltaй. Тэгээд цэргийн ангиас 40 зэргүүдийн тим ор авчирч ингээд дэлгэд тавьсан байгаа. Манайх бол 55 ортой. Өөрийн нөөцөөрөө бол нэг 70 ор тавьсан. Тэгээд бусад орыг бол ингээд энэ тэндээс цуглуул тавьж байгаа. Тэгээд ийм их хэцүү хүнд нөхцөлд энэ манай Батбаялагын гишүүн 13 ор ингээ өөрөө гэр бүлийнхээ одоо сайн буйны үйлсээр ингэж ор өгж аваад маш их баяртай байна. Тэгээд бид нэр энэ орыг бол одоо ингээд ор дутагдaltaй байгаа ийм палатуудаа тавиад тэгээд хүүхдийг бол ямар ч байсан шалан дээр авахгүйгээр энэ цэргийн ангийн орыг бодоход бас их өргөн ээж ингээ хүүхдтэйгээ хэвтгэд боломжтой ийм сайхан бүх бат ор байна. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр харилцагч байгууллагуудаас ирүүлсэн бизнес мэдээгээр үргэлжлэн урьж байна.
Дэлхийн брендийг монголчуудад түгээдэг Наран косметиксийн аль биесны борлуулагч дэлгүүр өргөтгсөн бэлэгтэй урамшуулалттай сар шинийн худалдаагаа эхэллээ. Та бүхэн Герман, Францын тансаг гоо сайхны бүтээгдэхүүний бэлгийн багцаас сонголтоо хийх боломжтой бөгөөд гэр ахуйн чанартай бүтээгдэхүүнүүдийг өөртөө сонгон гэрээ цэвэрлэх боломжийг бүрдүүлж байна. Мөн Германы чанартай эрүүл хүнсний бүтээгдэхүүнийг сонгон хэрэглэх бөгөөд төрөл бүрийн сонголттой чанарыг илтгэсэн бүтээгдэхүүнүүдээс бэлгийн багцаар болон бөөнөр нь хямдруулан авч болох юм. Та 50,000 төгрөгийн худалдан авалт тутамдаа урамшууллын бэлгийг гардан аваарай. Ирсэн хүн бүрт инээмсэглэл бэлэглэж сэтгэл хангалуун тогтдог үйлчилгээг танд үзүүлнэ. Хаяг нутгийн удирдлагын хойно номын телевизийн байранд ирж хүссэн бүхнээ аваарай. Чухлын шударгаар шуурхай өргөн нураатай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ энд хүрээд өндөрлөж байна. Мэдээллийн төгсгөлд ус загвар орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн хоногийн цагаагаар мэдээнд анхаарлаа хандуулно. Баяртай үзэгчдээ.